Сайн уу манайхаа. Дараагийн бичлэгээрээ уулзж байгаадаа баяртай байна. Бичлэгдээ орохоос өмнө лайк дараад, сувагт маань subscribe хийж биднийг дэмжихээ мартав. За ингээд бүгдээрээ бичлэг рүүгээ орцгоё. Викер Фин 2 шүн алхах ба Фин Викерийн хүсэлтийн хуудсыг харав. Хүсэлтийн дэлгэрэнгүй. Нэр: Викер Ван Баскервилл. Харьяалал: Колосео Академи. Хүсэлтийн агуулга: хөтөч нэг хүн ажилд авна. Зорилго: мангас дарах. Фин: энэ үнэхээр тэр гэж юу? Энэ үнэхээр жинхэнэ ноён Викер байна. Фин: тантай дахин уулзаж байгаадаа маш их баяртай байна. Ноён Викер, би тантай үнэхээр уулзахыг хүсэж байсан. Викер: дуугүй вэ? Бас миний нэрийг Викер гэдэггүй. Фин: намайг уучлаарай. Үннийг хэлэхэд би Баскервиллийн гэр бүлд элсхийг хүсэж байгаа юм. Викер: хэрэг тэр одоо Баскервилл бүлгэнд элсхийг хүсэж байгаа бол? Фин: намайг дахин төрөхөөс өмнө маш удаан хугацаанд элсхийг мөрөөдөж байсан гэсэн үг үү? Хэмээн бодов. Фин: миний хэлэх гэсэн зүйл бол Баскервилл бол баруун хилийн мангасуудыг дардаг төмөр цуст сэлэмний бүлгэм шүү дээ. Хэрв би Баскервилл бүлгэнд эсвэл ялагдашгүй сэлэмний техник гэгддэг Баскервиллийн нууц техникүүдийг сурч чадах болов. Тэд бас байшин газар өгдөг гэсэн. Эхнэрээ аз жаргалтай болгох цорын ганц арга зам бол энэ гэдгийг би мэдэж байсан. Мэдээж би зуурчлагчдад лойрдуулж тэр бүхэн бүтгэ байжсан ч гэсэн биж бодох ба. Викер: харагдаж байгаагаас өөрөөр Фин бол төгсөв шатны дайчин. Түүний төгш нь ямар ч өндөр зэрэглэлийн хүсний цэргийн гишүүн болоход хандварттай өндөр байна. Викер: би тэр мөрөөдлийг чинь биелүүлж өгч чадна. Гэхдээ энэ нь чиний цаашдын үйлдэлээс шалтгаална гэж хэлэхэд. Фин: би чадлаараа хичээх болно гэж хэлв. Үзэгдэл шилжиж тэд хотын гадаа гарсан байх ба Викер: надад маш нууц даалгавар байгаа тул академид суралцах хугацаанд өөрийн хэн гэдгийг нууцлж байгаа. Энэ нь гэр бүл доторх нууц учраас би ямар ч дэмжлэг авахгүй байгаа. Тийм учраас сургалтын төлбөрөө цуглуулахын тулд хамгийн чадварлаг хөтөч болох чамайг хүсэлсэн юм гэж хэлв. Фин: би Баскервилл бүлгмийн хамгийн их хүндлэгддэг хүн болох ноён Викерт сайшаагдаж байна шүү дээ. Викер: одооноос их нь намайг нэрээр минь дуудлгүй. Эзэнтэн гэж дууд бич хэлэхэд. Фин: би үүнийг санаж явах болно эзэнтэм гэж хэлв. Викер: тэр үнэхээр чадварлаг хүн мөн үү? Намайг одоогоор академийн сурагч гэдгийг тооцвол миний хувьд ямар төрлийн мангасыг их хэмжээгээр барихад зүгээр байх вэ? Хитрхи хүчтэй биш мөртлөө гайгүй ашиг олж болох нэг төрлийн мангас бол гэж бодоход. Фин гнолууд гэж хэлв. Тэд бол эрүүн тас шувууны толгойтой, одоо хүний биетэй, сүргээрээ явдаг хачин жигтэй аратнууд. Тэд эзэнт хүрний нийслэлийн захад байх өндөрлөг газарт амьдардаг. Ганц нэгээрээ байхдаа аюулын зэрэглэл нь C+ боловч бүлэг болон цуглахаараа тэд А зэрэглэлийн мангасууд болдог. Гнолууд тус тустай сул дорой байдаг тул академийн 1-р курсын сурагч тэднийг олноор нь барьсан ч сэжиг төрүүлэхгүй. Тэднийг эзэн хааны гэр бүлээс экосистемийг сүйтгэвч гэж үздэг тул барьсан тус бүрд нь шагналагддаг. Үүнээс гадна тэдний арьс, мах, ясыгч заржуулна. Викер Фин: тэр үнэхээр чадварлаг хүн болжтой хэмээн бодов. Фин гнолуудын амьдрах орчин энд байх ёстой. Гнолууд ялвцсан зүйлсийг цуглуулах зуршилтай байдаг тул тэднийг агнах хамгийн түгээмэл арга бол шилэн сувс шидэж төр өдүүж байгаад устгах байдаг. Викер: гэхдээ тэр аргыг зөвхөн цөөн тооны гнолуудтай толгорох үед л ашигладаг мэт гэж асуув. Фин: тийм ээ, яг зөв. Викер: тэгвэл тэр миний ашиглах арга биш байна гэж хэлэхэд нь ардаас нь нэг могоо битэх ба Викер: харагддаггүй хурдаар цавчин унгахад. Фин: түүнд сэлэн байхгүй шүү дээ. Тэр үүнийг яаж цавччихдаг байна гэж гайхав. Викер: Фин: тэрэг дээр байгаа тэр рум дагсны торхнууд дотор тос байгаа юу гэж асуув. Фин: тийм ээ, байгаа гэж хэлэхэд. Викер: сайн байна. Би баг зэрэг тулалдаад бүхэл бүтэн сүргийг нь устгаж чадах байх гэж хэлэх ба. Фин: эзэнт хүрний дарах баг хүртэл бууж өгсөн байхад тэр тостой торхнуудаар гнолуудын бүхэл бүтэн сүргийг дарах гэж байгаа хэрэггүй. Тэр ер нь юу бодож байгаа юм бол гэж гайхав. Викер болон Фин нар гнолуудын үүр рүү торхнуудыг үүрэнд өгөж ирцгээв. Үүрэн дотор олон тооны гнолууд ахиралдан байх ба. Фин: тэр ийм олон гнолуудыг яаж алах гэж байгаа юм бол? Хэрв тэр тэдэнд рүү бодлогогүй дайруул гнолууд ойролцох тосхнууд руу дайрч магадгүй. Үгүй ээ ноён Викер. Тийм зүйлийг анзааралгүй өнгөрөөнө гэж үгүй. Би зүгээр л мэдхийг хүсэж байна. Ноён Викер: гнолуудыг яаж дарахыг гэж бодов. Викер: энэ ууланд гнолуудын үүр рүү орох 3 орц байгаа. Энэ нь доод түвшний гнолуудын үүр рүү орох орц мөн үү?
Сэдэмний маструудыг яагаад юр бусын хүмүүс гэж нэрлэдэг нь ийм учиртай юм. Би сэдэмний мастер болсныхоо дараа авраг илүү тодорхой мэдэрч чаддаг болсон. Миний одоогийн байдалд гэж бодом хүчээ төвлөрүүлэн гүйлгэх ба. Ууланд гинт хүчтэй дэлбэрэлт болж дазар даргив. Гнолууд маш олноороо гадаш үүрнээс гарах гэж дайрах ба. Фин юу болоод байна гэж гайхахад Викир тэдний дээрээс тостой дорхнуудыг шидэж эхлэв. Викир дорхнуудыг доош шидснийхаа дараа араас нь бамбраартай пал шидэх ба. Викир ойд амьдарч байхдаа ашиглаж байсан стратеги дахин ашиглана гэж хэн мэдхүлээ. Тухайн үед эцэст нь энэ нь бүтлгүүцсэн ч гэсэн энэ удаад би мадамтай биш зөвхөн гноллуудтай тулгарч байна гэж бодох ба. Мэдэгдэхгүй орон зайд гал гарах нь аюултай байдгийн шалтгаан нь гал тархаж түүнээс үүсэх утаа нь хортой байдагт оршино. Би дээд орцуудыг хаачихсан учраас утаа гарах газаргүй болж бүх сүрэг өөхөх болно гэж хэлв. Фин хэдийгээр тэд мангасууд ч гэсэн ноён Викир маш олон амь насыг авч одохдоо нүдч савцсангүй. Тэр миний төсөөлж байснаас хавьгүй илүү хэрцгий бөгөөд нягт нямбаа юм. Энэ бол Баскервилл. Тэр үнэхээр дог юм хэмээн бишрэн бодов. Утаа уулын уртсуудаар савсаж үүрэн доторх гнолууд бүгд утаанд угаарт нь үгсэн байв. Фин эзэнт нь таны таамаглаж байснаар дотор байсан гнолууд бүгд утаанд угаартаж үгсэн байв. Би өөрийгөө ан арнуурын салбарт удаан хугацаанд байсан гэж боддог байлаа. Гэвч би танаас маш том зүйлийг сурлаа гэж хэлэх ба. Викир, наад цусралтай бол. Зарим гнолууд амьд үлдсэн байж магадгүй тул сонор сэрэмжээ бүү алд гэж хэлв. Фин, ноён Викир миний төлөө санаа зовж байна. Тэр яаж ийм ээлдэг байж чаддаг байна гэж гайхан бодов. Викир Финг харахаар ерөнхий нарийн бичгийн дараах Павлов санагдуулах юм хэмээн бодов. Фин үүрний гүн рүү явж байгаад хананд байх нэгэн зүйлийг анзаарн цохиж эхлэх ба. Викир, юу болов вэ гэж асуув. Фин, түр хүлээн үү? Надад энд хүний гараар бүтээгдсэн мөр харагдаад байна гэж хэлэн. Тэр ханыг нураахад цаана нь асар их алтан зоос нуусан нуувч гарч ирэв. Викир, энд юу байж байх нь энэ вэ? Харагдаж байгаа байдлыг нь дүгнвэл хэн нэгэн үүнийг сейф болгон ашиглаж байсан бололтой. Фин, та хитрхи яаран дүгнэлт хийж байна. Гнолууд гялалцсан зүйл цуглуулах дуртай тул тэд үүнийг цуглуулсан байх боломжтой биш гэж юу гэж асуув. Викир, үүнийг хардаа гэж хэлнэ. Нэг алтан зоосыг өгөн харуулхад. Эдгээр алтан зоосон дээр сэрийн дугаар байхгүй учраас банкнаас гаргах боломжгүй. Гнолууд үүнийг олж авах ямар ч боломжгүй. Фин, гэхдээ гнолуудын үүрэн дотор мөнгө хадгалах зүрх зэрэгтэй хэн байдаг вүлээ гэж асуув. Викир, ойлгомжтой нэг зүйл байна. Энэ газрыг Эрдэнсийн сан болгон ашиглаж байгаа хүн бол. Эдгээр бүх гнолуудыг алж тэдний астыг авч чадах үс хүчтэй нэгэн гэж хэлэх ба. Үүрний гадаа нэгэн эмэгтэй ирсэн байв. Үл мэдэгдэх эмэгтэй. Бурхан минь, миний зоосны хайрцаг руу хідэн хулганууд мөлхөөд ороод ирчихсэн бололтой гэж хэлв. Викир за ямартай ч нэг зүйл тодорхой байна. Энэ газрыг Эрдэнсийн агуулгах болгон ашиглаж байгаа хүн. Эдгээр бүх гнолуудыг алж автыг нь авч чадах үс хангалттай хүчтэй байна. Энэ бүх арт тэр хүний банкыг дээрэмдсэн үр дүн үү? Анц тайлбар нь л энэ байна. Бодоод ахнаа, саяхан банк дээрэмдсэн гэх мэдээ гарсан да. Тэр нийтлэлийг би өөрөө бичсэн болохоор маш сайн санаж байна. Шөнийн анч нохоо гүртгэж түүний гэмт хэргийн үйлдэлүүдийг дуурайж байгаа үл мэдэгдэх гэмт хэрэгтэй. Тэр хүн нийслэлийн ойр орчмын байгууламжуудыг сүйтгэж байгаа бөгөөд тэрхүү барилгуудын бүх хөрөнгө алга болсон. Тэдгээр байгууламжуудын нэг нь банк байсныг би мэдэж байна. Бүх гисчүүд адагдсан бөгөөд хэргийн газарт зөвхөн өндөр өсгийтэй гутлын мөр болон аврах пом могоон үлдээсэн мэт зүйлэлд үлдсэн байсан гэж бодож байх ба. Гинт ташуурын дайрагт ирэх ба Викир бустан. Викир болон Фин хоёр түүнийг харахад нөгөө Уроборос гэж нэрлэгдээд байсан гэмт хэрэгтэн байх ба Уроборос миний сейф рүү хідэн холоон мөлхөөд ороод ирчихсэн бололтой гэж хэлв. Фин, хатагтай Уроборос уу гэж гайхах ба. Викир, тэгэхээр аврах том могоо үлдээсэн мэт харагдаж байсан тэр мөр үнэндээ ташуурын мөр байжээ. Тэр өөрийн дуу хоолойгоо өөрчлөхийн тулд шид ашиглаж байна. Уроборос, хүмүүс миний Эрдэнсийн өрөөг олно чинээ сансангүй гэж хэлээд гинт Уроборос зочих ба. Уроборос энд хэн байгааг хараач гэж баярлав. Викир, би түүний таньдаг билүү гэж асуухад Уроборос, та нарыг азтай эсвэл азгүй гэдгийг чинь хийж мэдэхгүй юм. Гэхдээ миний мэдэж байгаа нэг зүйл бол би азтай байна. Чи өөрөө миний сейф рүү мөлхөөд ороод ирлээ гэж хэлэх ба
Ouroboros үнэндээ профессор Сади байх ба. Викир хараахан анзаараагүй байв. Викир, түүний аавра үнэхээр өтгөн байна. Тэр хамгийн багадаа л дээд зэрэглэлийн төгсөвч байна. Төгсөвч төдийхөн байгаа. Фин түүний эсрэг ямар ч боломжгүй. Түүнтэй тулавдаж чадах цорын ганц хүн нь би юу? Гэхдээ би өөрийн жинхэнэ чадвараа харуулсны дараа түүнийг ардчихвал эрсдэл нь улам өндөр болно. Би яах ёстой вэ гэж бодох ба. Фин ноён Викир маш гүн бодолд автсан боловтой. Тэр баатар гэж тооцогддог сууд ухаантан боловч дээд зэрэглэлийн төгсөвч хатагтай Ouroborosтой тулавдгаас айж байгаа ах. Тэгвэл гэж бодон Фин тулалдаг үрэрт аван зогсох ба. Фин яв одоо эзэн хааны хамгаалтын бүлгэм уулын бэлд эргүүл хийж байгаа хэмээн бодоод. Ноёнтон би түүнийг орцноос холдуулахын тулд өөрийн хүч чадлыг ирээр бүх зүйлийг хийх болно. Тиймээс энэ боломжийг ашиглан зугтаж хамгаалтын бүлгэмтэй нийтээрээ. Богинохон хугацаанд байсан ч тантай уулзсан нь нэр төрийн хэрэг байлаа гэж хэлэн дайрах ба. Фин сэлмээ барин Ouroboros руу хүчтэй урагш тавшин дайрав. Ouroboros хөнгөн бултах ба. Чи галзуурч ухаанаа алдсан бололтой гэж хэлэн ташуураараа Финий ирүүсэд цорхих ба. Фин ганцхан цохилтод би түр зур ухаан алдчихлаа. Тэгээд тэр ганц цохилтод миний арсыг зүсэж ясыг минь хуваалчихлаа. Бид хоёулаа төгсөж байхад ур чадварын зөрүү ийм том байна гэж сансангүй. Ноён Викир бол хизээ нэгэн цагт сэлмийн мастер бодох тавшинтай хүн. Түүнийг энд өхүүлэх нь дэндүү харамсалтай. Энэ газарт ирж түүнийг хамгааж өгөх нь миний үүрэг гэж би бодож байна. Хэмээн бодоод хамгаалан зогсох ба. Ouroboros гинт Фин рүү харан байхах ба. Фин цусаар бөөлдсөн ч ухаангүй мэт нүдэн гэрэлтэн. Хамаг хүчээрээ Ouroboros руу нудгаа зангидна дахин дайрах ба. Ouroboros тэр миний бүх дайралтыг хүч бодогчглоо гэж бодов. Гэтэл гинт Викир Ouroboros нүүрлүү аазны шүс шидэд. Амиа битгээд имиур Фин гэж хэлв. Ouroboros энэ ямар заваан зүйл вэ гэж гайхан шүснээс салах гэж оролдож байхад Викир маш хүчтэй түүнийг үшгэлв. Викир чи нилээд хүчтэй юм Фин гэж хэлээд. Фин арай хийн хүл дээрээ тогтох ба. Викир түүнийг үүрн яахад. Ouroboros энэ галзуурмаар юм. Чи яаж ийм хүчтэй байгаа юм гэж гайхан асуув. Викир тэр үүнээс болоод унахгүй гэдгийг би мэдэж байсан. Би Финд өөрийгөө сэлмийн мастер гэдгийг харуулж болохгүй. Энэ боломжийг ашиглан зугтцгаая хэмээн бодох ба. Ouroboros чи яаж зугтаж зүрхэлж байна гэж гайхан асуухад. Викир чи ч гэсэн зугтсан дээр байх шүү. Бид удахгүй эзэн хааны хамгаалтын бүлгэмтэй хамт энд буцаж ирэх болно. Хэрв чи миний эрдэнсийн өрөөнд хүрэхээр төлөвлөж байгаа бол өөрийгөө бигдсэн дээр байх шүү. Дараа уулзцгаая. Ouroboros гэж хэлээд яваадаг өв. Ouroboros чи муу норш гэж хэлсээр үлдэх ба. Викир үнэхээр сонирхолтой. Би өөрийгөө хангалттай амьдэрсэн гэж бодсон ч өөрийнхөө тухай ихийг сурсаар л гэж Павлов болон Фин хоёрын талаар бодох ба. Магадгүй миний өнгөрсөн үе минь тайвшрлыг олж байгаа байх гэж бодов. Цэрвүүд нөгөө газар нэрсэн байх ба. Цэрвүүд энд юу усан бэ гэж гайхацах ба. Үзэгдэл шилжиж маргааш нь Фин имжлүүлсэн Викир түүний хажууд суух ба. Фин генолуудыг дарах ажил эзэн хааны гарнизон ирснээр дууссан. Ouroboros нуугдаж их хэмжээний арт үлдээсэн. Тэр агуун доторх бүх зүйлийг эзэн хааны гарнизон хураа авсан. Гэвч энэ бол олзлогдсон зүйлсийг зарж олсон мөн болон генолуудыг дарж устгасны шагналд авсан мөн үү гэж асуухад Викир бид гал болон утаанаас болж арсыг нь ардсан. Гэвч би яс, шүд, хүлээ хомснаас нэлээд хэмжээний мөнгө авсан гэж хэлв. Викир биеийн байдалтай нь ямар байна гэж асуув. Фин үнэндээ бүх бие үдэж байна. Гэхдээ тэд намайг бүрэн эдгэрнэ гэж хэлсэн. Викир Финийг зүгээр ч нэг төгсөвчийн төвшөнд хүрээгүй бололтой гэж бодов. Викир энэ бол бэлэг гэж хэлв. Үлдсэн бүх мөнгийг Финд өгөх ба. Энэ мөнгө таны тулаан тусалсан тусламжуулан эмнэлгийн төлбөрийг төлөхөд хандалттай үлдсэн. Одоогийн байдлаар танд хэсэг хугацаанд ажиллахад хэцүү байх болно. Фин та одоо академи руу буцаж байгаа юм уу гэж асуухад Викир тийм ээ гэх ба. Фин ойлголоо. Хэдий богино хугацаанд байсан ч Баскервиллийн баатартай цагийг хамт өнгөрүүлэхэд таатай байлаа гэж хэлэхэд. Викир та мангасуудын экологийг сайн мэдхүү гэж асуув. Фин тийм ээ залуу гахтаа би твийн эргэн тойронд аялж байсан. Би тэдний зуршил, амьдрах орчныг судалсан. Би дид зүйл, хувилбар, сул зүйл, хүчирхэл зүйлүүдийг ялгаж чаддаг гэж хэлэхэд. Викир
Ойлголоо. Тэгвэл намайг хүлээж байгаарай. Удахгүй би таныг дахин дуудах болно гэж хэлэн явв. Үзэгдэд академи руу шилжиж. Венси. Би академийн бүх ажлыг хийж байгаа юм шиг санагдаж байна гэж бодон өрөөндөө сууж байх ба. Долоорес өрөөнд орж ирнэ. Би энд тэтгэлэг авах шаардлагатай байгаа оюутнуудын талаар ярилцахаар ирлээ. Энэ бол санхүүгийн байдлаасаа болоод академийн дараагийн улиралд суралцах боломжгүй болсон оюутнуудын битсэн өргөдөл. Цагийн ажил хийх шаардлагатай байсан тул дүнгээ хамгаалж чадаагүй оюутнууд болон ажиллах боломжгүй байсан ч тэтгэлэг авахын тулд дүнгээ хамгаалж чадсан оюутнууд гомдол гаргасан байна. Нөгөө төгөөр дахин үнэлгээ хийх шаардлагатай тэтгэлэгт оюутнууд байна. Хөрөнгө чинээлэг атлаа, бага орлоготой өрхийн хүүхэд дүр эсгэж, заллин мэхлэх замаар тэтгэлэг авч байгаа оюутнууд цөөнгүй байна. Бид тэдний тэтгэлгийг цуцалж, үнэхээр хэрэгцээтэй байгаа оюутнуудад өгөх хэрэгтэй гэж хэлэхэд. Венси тэтгэлгийг академийн дүрмийн дагуу оюутнуудад олгодог. Оюутны зөвлөлийн ерөнхийлөгчний хамгааж мөрдөх ёстой дүрм журам биш хэлэхэд. Долоорес тэтгэлэг нэн шаардлагатай байгаа оюутнуудыг анхаарахгүй өнгөрөхгүй тулд энэ асуудлыг анхаарч үзэх хэрэгтэй гэж би хэлж байна. Венси, чи намайг яг одоо нэмэлт ажил хий гэж хэлээд байгаа мó? Долоорес. Оюутны зөвлөлийн ерөнхийлөгчийн хувьд би хүнд хэцүү байгаа оюутнуудын дуу хоолой босгох үүрэгтэй. Венси, тэгвэл намайг 2 дахин их ажил хийлгэсний хариуцлагыг хэн хүлээх вэ? Миний цалин 2 дахин нэмэх үү гэж асуув. Долоорес. Зүгээр л та ердийн ажлынхаа хэмжээг 2 дахин нэмэгдүүлэх шаардлагатай байгаа учраас бид энд оюутнуудын ирээдүйн тухай ярьж байна гэж хэлэх ба тэд хоорондоо ширүүн маргаж байх ба энэ үед Викер өрөөнд орж ирэв. Венси, чи одоо тогшихгүйгээр профессоруудын өрөөнд ордог болоо юу? Аав чинь чамд зөв хүмүүжил олгоогүй юм уу гэж асуухад. Викер, гэр бүлийн хүмүүжил, хүчтэй хүндэл, сул дорой байдал бол нүгэл. Энэ бол Баскервиллийн гэр бүлийн өрөө гэж хэлв. Венси, ёох, за ойлголоо Викер. Чи яагаад энд байгаа юм бэ? Чи бас авч чадаагүй тэтгэлгийнхээ төлөө гомдол гаргахаар ирээ юу гэж асуухад. Викер, гомдлоо. Би сургуулийн төлбөрөө төлөхөөр ирлээ гэж хэлэн уут дүүрэн зоос ширээн дээр тавих ба. Венси, эн чинь чи энэ бүх мөнгийг хаанаас аваа вэ гэж асуув. Викер, би хэдэн гнолуудыг дарахаар явсан. Амарч байх хооронд минь асаасан түлээ санамсаргүй байдлаар гнолуудын үүр рүү унаж, улмаар тэдний бүгдийг нь устгасан гэж хэлв. Венси, эн чинь ямар ч утгагүй юм. Викер, та надтай хамт явсан Шерпа хөтөж Финтэй уулзаж дэлгэрэнгүй мэдээллийг баталгаажуулж болно. Энэ мөнгө миний дараагийн удирдлын сургалтын төлбөрийг төлөхөд хангалттай юу гэж асуув. Венси, энэ нь хангалттай байхаас ч илүү байна. Үнэн дээр энэ нь 4 жилийн төлбөрийг нэг дор урьдчилж төлөхөд хангалттай. Үлдсэн мөнгө нь сургалтын төлбөр зориулагдсан. Зөвхөн сургалтын төлбөртөө ашиглахад хэтэрхий их мөнгө байна. Чи лекцийн танхимыг бүхэлд нь худалдаж авахар төлөвлөж байна уу? Хэрв чи профессор болох бодолтой байгаа бол тэгж болно гэж хэлэх ба. Викер, үлдсэнийг нь сургалтын төлбөрөөр төлөх боломжгүй байгаа оюутнуудад зарцуулна уу гэж хэлэхэд. Долоорес, би зөв сонсов. Чи энэ бүх мөнгийг тэтгэлэгт хандивдаж байгаа мó гэж гайхан бодох ба. Викер гэхдээ нэг нөхцөлтэйгөр энэ мөнгийг авахын тулд оюутнууд асрамжийн газарт тодорхой хэмжээний сайн дурын ажил хийсэн цагтай байх ёстой гэж хэлв. Венис чи тэтгэлгээ. Викерийн шагнал гэж нэрлэхийг хүссэндээ ингэж байгаа мó гэж асуухад Викер үгүй. Хандивдагчийн нэрийг нэргүй гэж бичнэ. Үүнээс гадна би тэтгэлгийг өөр зүйлээр нэрлэхийг хүсэж байна. Шагналын нэрийг Пери болгож өгнө үү гэж хэлэхэд. Долоорес Викерийг маш их бишрэм харав. Үзэгдэл шилжиж. Оюутнууд, чи дуулав уу? Ивент тэтгэрч гарч ирээд асар их хэмжээний мөнгө хандуулсан гин. Хэрв чи асамжийн газарт сайн дурын ажил хийвэл бүтэн тэтгэлэг авах болно. Энэ үнэхээр гайхалтай биш гэж үү? Язгууртан болон жирийн гэр бүлийнхэнд ямар ч ялгаа байхгүй гин. Хэрэгцээтэй байгаа оюутнуудыг аварсан нэргүй ивент тэтгэгч хэн бэ гэж шивнэлтэн ярилцах ба. Долоорес, Викер, чи чөтгөр гэж хэн бэ? Дунд хугацааны шалгалтын онлын хэсэгт 1-р байранд орж практиктээр өндөр үнэлгээ авсан. Үүнээс гадна тэрээр үе тэнгийнхэнтэйгээ ямар ч асуудалгүй, хичээнгүй, өв тэгш оюутан. Хэдийгээр түүний шилхний цаана нуугдсан хүүтэн нүд нь харгас хэрцгий харагддагч түүний юу бодож байгааг би олж мэдэж чадахгүй. Пери бол дандажааны эсрэг тулалдаанд золиослогдсон ядуу хүүхэд байсан. Тиймээс Викер Перийг сансаар байна. Хэрв энэ үнэн бол тэр хүүтэн даднах төрхийнхэн цаана үнэхээр дулаахан зүрх сэтгэлтэй. Би Викертэй заавал нэг зүйлийн талаар ярилцмаар байна. Магадгүй энэ мэдрэмж нь хариуцлах эсвэл үр мэдрэмж байх. Миний болон шүний анч нохоон Данталианы эсрэг хийсэн тулалдааны үеэр
Перигийн сүүрчийн мөчүүдийг гэрчилсэн хүний хувьд гэж бодсоор Викиртэй уулзахаар өрөөнд нь ирэх ба. Пиги, Долорес ахлах уу? Долорес, Викир, хаана байна? Би түүнтэй уулзах гэсэн юм гэж асуухад Пиги, "Оо, та Викиртэй уулзахаар ирээ юу? Түүний хаана байгааг би мэдэхгүй байна." Викир үргэлж шөнөөр тэнүүчилж явдаг гэж хэлэхэд Долорес нэгэн зүйлийг гадарлах ба. Пиги, "Манай өөрөө маш хоосон байна, тийм үү?" Доод орно Викир их. Гэхдээ түүнд олон зүйл байхгүй. Тэр яг л хизээч хамаагүй явчихж магадгүй юм шиг байдаг гэж хэлв. Долорес, "Хизээч хамаагүй явчихж магадгүй гэж үү?" Пиги, "Викирт бас ямар нэгэн түүх байгаа юм шиг санагддаг. Гэхдээ түүний өрөөний хамтрагчийн хувьд түүнийг нэг л өдөр зүгээр л явчихъя гэж санаа зовхгүй байж чадахгүй байна" гэж хэлэхэд Долорес, "Баярлалаа Пиги. Маргааш уулзцгаая" гэж хэлэн явах ба. Пиги, "Айн? Юу вэ?" Долорес, "Ахлах Викирийг сонирхоод байгаа юм байх та" гэж бодов. Үзэгдэл шилжих ба эзэнт гүрний төв вокзал 999-р перрон, Бянка. Удаан хугацаанд аялалд гараагүй болохоор үнэхээр сайхан байна гэж хэлэх ба. Санчо Бянкаг хараад "Хүмүүс биднийг амралтаараа явж байна гэж бодох байх та. Тьюдер, чи бидний тулвтахаар явж байгааг мэдэж байгаа үстэй" гэж асуухад Бянка, "Чи надад яг одоо сонор сэрэмжтэй бай гэж хэлээд байгаа мó? Ямар ч тач Колосео Академи Олимпиадын амьд үлдэх тэмцээнд төрүүлэх болно. Тэгээд юунд нь санаа зовоо вэ?" гэж хэлв. Олимпиадын амьд үлдэх тэмцээний эхлэлийг тэмдэглэж эзэнт гүрнийг төлөөлөх 4 сургууль нэг дорц үзэрдэг. Бүх салбарт шилдэг боловсролыг баталгаажуулдаг элит академи бол Колосео Академи юм. Хүйтэн цагуурт элд, жад, сүх, ном сумаар тулалдах чиглэлээр мэргэжсэн хойд зүгийн дайчдыг бэлтгэх сургууль болох Варанген сургуулийн бааз. Колосео Академитай ижил боловсролын системтэй Тимискирагийн эмэгтэйчүүдийн их сургууль. Мөн энэ жилийн тэмцээний зохион байгуулагч сургууль болох зүүн зүгийн шидэтгэнгүүдийг бэлтгэх сургууль болох Шидэт цамхаг. Тьюдер, зохион байгуулагч сургууль нь Шидэт цамхаг байхаа гэж асуухад Бянка, "Тийм ээ, Шидэт цамхаг байрладаг Твийн зүүн өмнөд хэсэгт орших Дорц мил хот нь аялал жуулчлалын бүс гэдгээрээ алдартай гэж хэлв. Зарлан дуудахаар Твийн галт тэрэг яг ирж байна. Сурагчид галт тэргэндээ сунуу гэж зарлах ба Пиги, "Хөөх, энэ үнэхээр гайхалтай юм. Шидэтний галт тэргийг анх удаага харж байна." Санчо, "Хаха, би академи руу явахдаа үүгээр нэг удаа сууж байсан юм." Бянка, "Түр гэлээгээрээ одооноос ихсэн ийм гайхширсан царай бүү гаргацгаа. Тэр галт тэргэнд Варанген болон Тимискирагийн сурагчид сууж байгаа. Бид өрсөлдөгчдийнхөө өмнө сул дорой харагдаж болохгүй гэж санаалав." Пиги, "Хөөх, тэднийг ирнэ гэж сансангүй." Тьюдер, "Тэд дэлгүүр орохоор гарсан болов" гэж асуухад "Уур амьсгал нийтээд ширүүн байна гэж бодов. Тэд Санчог хараад гарцуурах байх та" гэж хэлэхэд Пиги, "Яагаад" гэж асуух ба. Тьюдер, "Санчо Варанганы эсэлтийн шалгалтанд 1-р байранд орсон ч ямар ч тач Колосео сургуульд орчихсон шүү дээ гэж хэлэх ба. Санчо, "Би хизээж тулалдахад бижин байна." Бянка, "Синклэр илүү хэцүү байдалд орох байх та. Тэр Шидэт цамхаг болон Тимискирагийн эсэлтийн шалгалтанд хоёуланд нь 1-р байранд орсон шүү дээ гэж хэлв. Синхэр би 1-р орсон болохоор маш их сандарч байна гэж хэлнэ. Сайн хийвэл сайн л биз. Хэрв чадахгүй бол миний л хох хэмээн бодов. Тьюдер, "Энэ талаар хитрхи их санаа зовох хэрэггүй дээ. Жинхэнэ шилдэгүүд бол 3-р курсийнхэн. Тэнцээнд оролцогчдын харьцаанд 50 ширхэг 3-р курс, 30 ширхэг 2-р курс, 20 ширхэг 1-р курс байгаа. Хэрв бид энэ тэмцээнд эхний 10-д орч чадвал 4 сургуулийн хамтран удирддаг Эрдэнэсийн сангаас пос бүр нэг Эрдэнэс сонгож авч болно. Ядаж бидний нэг нь эхний 10-д орох хэрэгтэй шүү гэж хэлэх ба. Тьюдер, "Үргэлжлүүдэд Викир бас ирсэн бол гоё байхгүй юу? Тэр залууд үнэхээр итгэж чадахгүй байх шүү. Биднийг дахиад л орхиод өөр багт орчихдог байх шүү" гэж дургуутсэд. Санчо, "Түүнд өөр сонголт байгаагүй байх. Тэдэнд амжчихсан гэсэн шүү дээ. Эрэхтэй хүн амлалтандаа хүрэх нь зөвөө. Харахад сайханд байлаа" гэж хэлв. Бянка, "Викир өөр вагонд байгаа тийм үү? Түүнийг бусад сургуулийнхантай тулалдаанд битгий ороосоо гэж хүсэж байна" гэж хэлэхэд Синклэр, "Юу? Түүнд ямар нэгэн муу зүйл тохиолдохгүй зү гэж асуухад Пиги, "Бусад сургуулиудыг ч яахав? Би түүний багийн гишүүдэд илүү санаа зовж байна" гэж хэлв. Үзэгдэл өөр вагон руу шилжих ба эзэнт гүрний 7 агуу гэр бүлийн нэг болох үхлийн хорт Левиафан гэр бүлийн 3 дахь хүү Гренуй Левиафан. Тэрээр гэр бүлийнхээ дунд хамгийн гоц ухаантан хэмээн сайшаагдаж байснаас хойш хэнийг ч өөрийнхөн дээр гаргаж үзээгүй бөгөөд Колосео Академид элсэх хүртэл түүний түүх инхүү үргэлжилсэн.
Нэмж дурдахад тэрээр эсэлтийн шалгалтанд 2 дугаар байранд орсон. Гренвиллийг давж гарсан цорын ганц хүн бол овгийн нэргүй жирийн иргэн болох Синклер байв. Түүний амьдралтаа хүлээсэн анхны ялагд хэн жирийн нэгэн иргэний эсрэг байлаа. Гэвч яарад? Цаг хугацаа өнгөрөх тусам Гренвилд хачин мэдрэмж төрж эхлэв. Үгүй ээ. Энэ мэдрэмж түүнийг анх харах мөчөд төрсөн байж магадгүй юм. Түүний анхаарал татам цагаан артлаг үс, толгор арьс, ялдам том нүд, чаман хамар, уруул. Гренвилл өөрөө ч мэдлгүй түүнийг дэмжиж байгаагаа ухаар. Үүнийг үүсхийг хичээж боломжгүй зүйл гэж өөртөө хэлж байсан ч энэм гарцаагүй үнэн байв тэр Синклерт дурлсан байх ба. Тэрээр өөрийгөө буруутгахын зэрэгцээ Синклер рүү бага багаар ойртохыг хичээж байв. Учир нь тэр түүний зөвхөн жирийн иргэн гэж доромжилсан үгээр л дуудаж чаддаг байсан юм. Гренвилл: "Хөөе, жирийн иргэнэ. Чамд баг байхгүй байгаа бололтой. Чи манай багт орж болно шүү" гэж асуухад Синклер: "Сайн уу Викир" гэж хэлэнгүүж одох ба. Гренвилл: "Синклер энэ дорд жирийн иргэнээс юу олж хараад байгаа юм бол? Тэд хоёулаа жирийн иргэд болохоор тэр үү гэж бодох мөчөд Гренвилл: "Викирийн багт орсон байх ба. Би энэ боломжийг ашиглан түүнийг бут нэрвэх болно. Тийм учраас л би түүний багт орсон юм" гэж бодоод "Хөөе, би энэ багийн ахлагч байх болно" гэж хэлэн Викирийн өвөр дээр хүлөө тавих ба. "Чамд ямар нэгэн гомдол байна уу?" гэж асуухад Викир: "Чи чадвартай л бол надад хамаагүй гэж хэлв. Гэхдээ энэ хүл яачаад байгаа юм бэ гэж асуухад Гренвилл: "Би хүлөөж иймэр байгаа учраас надад хүлийн түшлэг хэрэгтэй байна. Ердөө нэгэн иргэн байж язгууртуу хүний хүлийн түшлэг болж байгаадаа ямар нэгэн гомдол байна уу гэж асуухад цаана нь уран ихэр тесрэх шахам урлаж байв. Гренвилл: "Хэрв байгаа бол тулалдмаар байна уу? Чи хордож өгөхийн зовлон хизээ нэгэн цагт мэдэрч байсан эсхийг чинь мэдэхгүй юм. Миний өмнө хүчтэй дүр эсгэх хэрэггүй. Хэрв тэгвэл би чиний биед хортой шавж суулгаж магадгүй шүү. Ойлгосноо? Дорд жирийн иргэний зулцгаа" гэж хэлэхэд Викир: "Ойлголоо" гэж хэлэн босоод би засах газар очиод ирье" гэж хэлээд яваад өв. Гренвилл: "Гөө гарцуу новшоо. Чи чинь юу хийгээд" гэж хаширхад Викир: "Шш" гэж анхааруулад явах ба. Гренвилл: "Энэ гарцуу амьтан чинь" гэж уурлахад араас нь уран ихэр ангаа барих гэж байгаа ноход шиг гитэж байв. Викир: "Надад цаад усах юм бол би чамайг уучлж чадахгүй нь. Уучлаарай" хэмээн бодох ба. "Би энэ жилийн Олимпиадын амьд үлдэх тэмцээнд сайн оноо авах хэрэгтэй байна. Эрдэнэсийн сангаас нэг олдуур авах хэрэгтэй болохын тулд би эхний 10-т орох шаардлагатай. Тэнд хадгалагдаж байгаа олдууруудын нэгийг би устгах ёстой. Тэр бол амьгүй биет дотор байгаа чөтгөр. Дозоодох элит хүлгэм Дикаравиа гэж бодов. Викир додоодох элит цогцос Дикаравиа. Энэ бол амьгүй биетийн дүртэй чөтгөр. Дахин дүрхөөсөө өмнө Дикаравиа бол илрүүлээгүй цөөн хідэн шилтэл цогцын нэг байсан. Энэ нь миний сургуулийн ашигладаг Эрдэнэсийн өрөөнд хадгалагдаж байсан олдуур хэлбэрээр оршин тогтнож байсан. Энэ нь удалгүй бусад чөтгөрүүдийн улмаас сэрж, унавтын үед чөтгөрүүдэд асар их тусалсан. Ойрын ирээдүйд гай золонгийн их үүсвэрийг эцэслэх боломж олдно гэж бодохоор би азтай юм. Би эхний 10-т орж тэр Эрдэнэсийн өрөөнд ормогцоо Дикаравиаг устгах болно. Тэхийн тулд гэж бодон бүхийгтээ ирэхэд Гренвилл ухаангүй сууж байх ба үхнэ гэж дуу алдав. Уран ихэр инээмсэлтэн сууж байв. Викир: "Би нэг хөвсөх твийг устгах хэрэгтэй байсан" гэж бодов. Удалгүй тэмцээн болох сургууль дээр ирэх ба эзэнт хүрний зүүн өмнөд бүс Дортс маялх бат. Викир: "Тэгэхээр тэр чинь шийтдээ цамхаг байх нэ. Тэр өндөр бөгөөд нарийн цамхагт орон зайн шийд шингэсэн бөгөөд үүнийг одоогийн шийдтэнгүүд ч тайлбарлаж чадахгүй байгаа. Үүний өргөн өндрийг хэн ч ойлгож чадахгүй гэдгээрээ алдартай гэж бодов. Викир: "Энэ нь Андромелисын үхшгүй мөнхийн хамгаалтын бүрхүүлтэй төстэй болов гэж бодох ба. Шийтний цамхгийн төлөөлөгч. Нэр нь Бардам ухаалаг өмд гэдэг нэртэй. Ба бүгдээрээ цаашдаа арга гэд дуудаад явъя. Бүгдээрээ уулзалгүй уджээ. Энэ жил дахин өөр өөрсдийн сургуулийн төлөөлөл болон уулзаж байгаадаа итгэж чадахгүй нь гэж хэлэх ба. Колизей Актемийн төлөөлөгч Quo Vadis Dolores Lune. Варангийн сургуулийн бэлтгэл лагерийн төлөөлөгч Jurassico Bakiraga. Тимискира эмэгтэйчүүдийн их сургуулийн төлөөлөгч Lavgud Millini. Dolores: "Та нар бүгд сайн байцгаана уу Lavgud? Та хэд огт өөрчлөгдөөгүй байна шүү." Jurassico: "Бид хамгийн сүүлд уулзснаас хойш 1 жил ч хүрэхгүй хугацаа өнгөрчээ тийм үү гэж асуув. Арга наривчж хэлбэл 11 сар 3 өдөр 11 цаг 43 минут 12 секунд болсон байна гэж хэлв.
Журасико, олон долоо хүүхэдтэй амтан бэ. Ямартай ч чиний нэр урдыг шиг инээдтэй хэвээр байх шив. Арго, бурчингаас өөр юмгүй толгойтой хүн ойлгоход хэцүү нэрэлтэй гэж хэлв. Бианка, тэр хүний нэрийг бардам ухаалаг өмд гэд юм уу? Синктер шийдтний цамхагт ахлах курсийнх нь дүү настай нэр өгдөг уламжлал байт юм. Миний шийдтний цамхагт орохоос татгалзсан шалтгаан нь тэд надад зөөлөн хөвөн гэж нэр өгөх гэснээс болсон. Түүний жинхэнэ нэр нь Филиппус Ориолрус, Теофрастус Бомбаст вон Хохенхайм. Пиги, бардам ухаалаг өмд. Үүнийг тооцвол бүх төдөөлөгчд итгэмээргүй хүчирхэг байд. Варанганы төдөөлөгч Журасико дөнгөж 1-р курсын сурагч байхдаа 4-р курсын бүх сурагчдыг бут нэргэж сургуулаад авамгаалсан. Түүний өвөг дээдэс Леруж энд Ленуар ууланд амьдардаг байсан зэрлэгүүд байсан гэх цуу яриа байдаг. Манай сургуулийн агуу ерөнхийлөгч Долдорес оюутны тигийн үеэр Хохенхаймын эсрэг нэг ч удаа хожиж чадаагүй. Төгссөнийхөө дараа шийдтний самхын профессороор томилогдох авьяастай түүний зорилго бол түүхэн дэх хамгийн залуу шийдтний самхын мастер болох. Темискирагийн төлөөлөгч Лоугууд мэдээж чадвардаг боловч тэрээр бусдад нөлөөлөх чадвартай. Тинч учраас түүнийг Темискирагийн оргил гэж нэрлэдэг. Үүнээс гадна тэрээр алдартай театрын бүжгийн хамтлагийн бүжигч юм. Энэ жилийн тэмцээнд Хохенхайм, Бакерагнаар 1-2 дугаар байрын төлөө өрсөлдөж, ерөнхийлөгч Долдорес 3 дугаар байр, Темискирагийн Зоогууд 4 дугаар байранд орно гэж би итгэж байна гэж хэлв. Бианка, хөөх, чи энэ бүх мэдээллийг хаанаас олж авсан юм бэ, Пиги гэж асуув. Арго, за тэгвэл та бүхэн шийдтний цамхаг хүртэл хол зам пуусан тул өрөөрөө ч газарчлаа гэж хэлв. Үзэлдэж хэлжиж сурагчид хөөх бид энд байрлах юм уу гэж байхан асуув. Шөнийн тэнгэрийн доорх гайхамшигтай тансаг харш. Тюдор хөөх манай өрөөнд шивэд ширээний хоол байна гэж бодохоор энэ миний бодож байснаас хамаагүй дээр юм байна гэж хэлв. Пиги та нар Викирийг харсан уу? Би түүнд жаахан санаа зовоод байна. Бианка тэр манай эсрэг талын ширээн дээр сууж байна. Тэнд байна гэж хэлв. Бианка Викирт санаа зовох нь илүү зэрэг гэж би чамд хэлсэн шүү дээ Пиги. Бид өөрсдөө санаа зовсон дэр сургууль бүрс 1-р курсын 20 сурагч, 2-р курсын 30 сурагч, 3-р курсын 50 сурагч гээд нийт 100 сурагч ирсэн. 400 сурагчаас бид эхний 10-т орох хэрэгтэй гэж хэлв. Бианка дашрамд хэлэхэд. Варанганы сурагчдтай нэг дор байрлана гэж хэн санах вүлээ? Тэдний бүдүүлэг байдал надад таалагдахгүй байна гэж хэлв. Варанганы сурагчид тавга хэдэн удаа дүүрэх нь хамгийн чухал. Маха үргэлжлүүлэн гаргаад хоол идэх эхний 5 минут чухал. Түүнээс хэтэрвэл чи их идэж чадахгүй. Чанар биш тоо чухал гэж хаширалдав. Хажууд нь байсан нэг эмэгтэй сурагч түлхэлдэх ба Санчо түүнийг барж ав. Санчо, та нар бүх хоолыг авчихвал бусад хүмүүс юу идэх юм бэ? Та нар ч гэсэн дараалал дайрч байна. Чи бүдүүлэг загнаж байна шүү гэж хэлэхэд. Шивэд, дараалал дайрах гинэ. Дараалал гэж байдаггүй. Танаа Колосегийнхэн эргэлдээд байгаад бид хэдийнэ бухимдаж байна гэж хэлв. Санчо, өөртөө булчингийн мас алдаж магадгүй учраас зүгээр өнгөрөөе гэж бодсон ч үгүй бололтой. Гэхдээ чи хэн бэ гэж асуув. Шивэд, чи Колосегийн сургуультан шиг дүрэнд хувц өмссөн болохоор ч таньсангүй. Чи Варанганы эсэлтийн шалгалтыг өгчхөөд зүгтсэн хулчхар амтан мөн байна. Чи шалгалтын үеэр надтай өсөлдөж байсан Болосеныг мартчихаа юу гэж хаширв. Санчо, чам шиг хүнийг санахгүй байна. Би Варанганы эсэлтийн шалгалтанд 1-р орсон ч Колосед сурах зүйл илүү их гэж бодсон. Болосен, би бол Варанганы шилдэг 1-р курсын сурагч Боли Болосен байна. Би Колосегийн 1-р курсийнхэн та нарыг дүүэл дуудаж байна. Хамгийн хүчтэй дайчнаа гаргаж иргэж хаширв. Сурагчид, манай хамгийн хүчтэй дайчин уу гэж бүгд Викир рүү ширтгэхэд. Болосен Викирийн ширээг хүчтэй зохино. Чи хамгийн хүчтэй 1-р курсийнхэн юм уу гэж асуув. Викирийн хоол нь асуурсан байх ба Викир юу ч хэлсэнгүй. Энэ удаагийн Parfmine инхүү тусаж байна. Лайк дараад, Softman subscribe хийж биднийг дэмжихээ мартаваа. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.